Жон Бивер Батлан хамгаалалт дор удирдлагатай хандах хандлагаар нь ирээдүгэ шийднэ. 7 дугаар бүлэг. Илэвдүүлсэн. Бурхны үгийн гэрэл мэхлэлийг ил гаргаж хүний зүрхний бодол санааг ангилдаг. Тэрслэл бол илэвшид. Хуулгүй байдлын нууц зарчмын үр нөлөө нь нийгэмд ил тод байдаг шигээ чуулгандаж дутхгүй ил тод байдагч. Нэвтэрч ордог хэсэг нь маш нарийн ээдрээтэй байдаг. Энэ бүлэг бидэнд тэрслүү итгэгч хүний амьдрал дээрх илэвшидийн үр нөлөөг илүү нарийн ойлгож авахд туслана. Бүгдээрээ дуулуургүй байдлаас үүдэн тогтдог хяналтын хүч дээрх ажиглалтаа хуучин шин гэрээнээс төдийгүй амьдрал дээрээс ч хийх болно. Нэцэгдсэн хараал. Эхлээд Израилийг авч үзье. Эхцүүлд аянссан Авраамын үр сад түр Моабын тал газар буудалжээ. Тэд саяхан өөрсдийг нь нутагтаа нэвтрүүлэхгүй гэсэн Башаны бас Аморчуудын бодийг хөдөлчхөд явж байв. Израильчуудыг Моабын талд буудлахад Балакаар өдөрдүүлсэн Моаб Медианчууд түгшиж ард түмэн нь айдас автав. Эзэн Израильчуудад би аюун шиг юугаад түрүүнд чинь явуулна. Гэтэл 23:27 химэн амлаад байв. Израильчууд өөдөөс нь өргөлдсөн бүх үндэснийг ялаад хамгийн хүчрхэг улс болох Египтийг түвээгээд байсныг тэр ард түмэн мэдэж байлаа. Балак хаан иш үзүүлэгч Балаамаас тусламж ирэн бараа бологчтой илгэв. Балаам болбоос сүнсний талбартаа жинхэнэ мэрэгжилтэн байлаа. Түүний ерөөсөн нь ерөөгдөж, хараасан нь хараагддаг байв. Балакаас 2 удаа илч төлөөлөгч хүлээж авсныхаа дараа Балаам Израилийн хүүхдүүдийг хараахаар Балак хааны төлөөлөгчдийг даган явжээ. Балаам түүнд мөнгө, үгнийгээ дагаад үнэх хүндэтгэл амласан байлаа. Маргааш нь Балаамтнууд Баалын өндөрлөг газар өд гараад Израильчуудыг ажиглаад дараа нь хаанд 7 тахилын ширээ засч дээр нь тахил өргөхөд бэлдэх заавар өгөв. Тэгэд Балаам Израилийг хараахаар амаа нээтэл оронд нь тэдэн дээр баахан ерөөл дуудчихжээ. Хаан хичнээн дургуутсныг хэлэх илүүц. Чи надад юу хийчих вэ? Би чамайг дайснаа хараалгахаар авчирсан адил харагтун. Чи тэднийг ерөөлөө. Тооллого 23:11. Тиймээс Балаам Балакийн хүслийг биелүүлэн байх хэмээн найдсандаа илүү өндөр газар өөд авирах санал дэвшүүлв. Магадгүй илүү өндөрт гарвал хараах хүч нь нэмэгдэх юм билүү? Тэгэд тэндээ дахиад л 7 тахилын ширээ засч нэмэлт тахил югаан өргөв. Дараа нь Балаам хараахаар амаа ангайтал дахиад л Израилийг баахан ерөөчих. Энэ явдал үргэлжилсээр байлаа. Балаам хараах гих бүрийдээ өөрийн мэдлгүй ерөөчхөд байв. Балаамын 2 дахь үгд Яаковын эсрэг ямар ч ид шид алга, Израилийн эсрэг ямар ч мэрэг төлөг байхгүй. Тооллого 23:23 гэсэн үг бий. Ямар ч илб жатга мэрэг төлөгчд нь Бурхны хүмүүсийг сөрж чадахгүйг Балаам мэдэгдэв. Ямар бишрэм хүчтэй мэдэгдэл вэ? Энэ үннийг өнөө цаг дээр буулгах юм бол Бурхны хүмүүсийн эсрэг ямар ч ид шид байхгүй. Түүний чуулганы эсрэг ямар ч мэрэг төлөг байхгүй. Тооллого 23:23 зохиогчийн хувилбар гэх байх. Энэ амлалт биднийг урамшуулж байна. Илб жатагчид шидэтнүүд нь лагаасаагаад том хүүрнэлдэж элдвэр дэмэрч болох. Тэд шившлэг тарин хараалаа шившлээж Бурхны хүүхдүүдийг хорлож барахгүй. Тэд амьд Бурхны чуулганыг ялж чадахгүй. Энэ үгийг сургаалт өгс 26-гийн 2 дээрх үг улам баттгах шиг. Хүртэх ёсгүй хараал, эргэлдэх бор шувуу, нисэн одох хараад сайн мэд. Бутсан хараал. Бүгдээрээ миний залуусын цуглааны пастор байсан үе рүү дахин очие. Ахлах сургуулийн шуламсын бүлэглэлийн толгойлогч байсан нэг охин Есүст итгэв. Ээж нь түүнийг хевлээдээ байхад нь л сатаанд даатгажээ. Тэрээр Есүст итгэсэн хойно туслахад маань туулсан амьдралаасаа хуваалцсан бөгөөд тэр охины нэг үг туслахын маань санаанд туссан байна. Тэрээр би Христэд итгэдэг хүмүүстээр элбийн хараал хийж чадахгүй гэсэн юм санаж. Туслах маань яагаад гэж асууж. Охин яагаад гэвэл хэрв бид тэднийг хараах юм бол хараал маань эргээд бидэнд тусна гэжээ. Энэ үг туслахыг маань ихэд баясгаж. Охины үг Балаамын үгтэй таарч байгаа биз? Балаам эхнийхээ үгээр Бурхны хараагаагүй хүнийг би хэрхэн хараах вүлээ? Тооллого 23:8 гэж асуусан. Балаам Израилийн хүүхдүүдийг харааж чадсан байлаач. Энэ хараал нь эргээд түүний толгой дээр буух байж. Давид намайг муу хүмүүсийн нууц чуулал, ёс бусыг үйлдэгчдийн, уймэн шууганаас тэрсэллээс нуугач.
хил юга илд мэт ирэлсэн нь хорон үгсээс сум мэт тэд онилсон нь өөлөх өөгүйг далдхан газраас харавхын тулд юм. Тэд түүнийг гинэтхэн харваад эмээгч үгүй. Дуулал 64:2-4 гэсэн. Хараалыг тэрслүү хүмүүс, элэв шидэд оролцдог хүмүүс, тавьдагч тэдгээр нь зөвхт хүмүүстээр буухгүй. Харин хараасан хүмүүс эргээд яахыг үзнэ. Харин Бурхан тэднийг сумаар харван тэд гинэтхэн шархтна. Ингээд тэд түүнийг бүдрүүлнэ. Өөрсдийнх нь хэл өөрсдийнх нь эсрэг болно. Тэднийг харагчид бүгд толгойс зэгсэрнэ. Дуулал 64:7-8. Тэд хилдээ ороогдох нь байна. Бусдыг хорлохоор харавсан үгс нь буцаад өөрсдийнхэн дээр буух нь байна. Давид үүнийг тэд хөлдмөн тор тавив. Сэтгэл минь гонсойв. Өмнө минь тэд нүх ухав. Өөрсдөө тэгээд түүндээ унав. Дуулал 57:6 хэмээн тодорхой хэлжээ. Дуулуургүй байдалд уруу татагдах. Балаам ийм янзаар Израильчуудыг харааж бүтгэхгүйгээ мэджээ. Тэр хүсээд Израильчуудыг харааж чадаагүй. Мосе тэр явдлыг учир нь чамайг Египтээс гаргахад замд чинь тэд талах ус барин та нарыг угтаагүй гад чамайг хараалгахын тулд Месопотам дэх Питор хүн Биорийн хүү Балаамыг чиний эсрэг хөлсөлсөн болоо. Гэсэн хэдий ч эзэн бурхан чинь чамайг хайрладаг учраас эзэн бурхан чинь Балаамыг сонсохыг хүссэнгүй. Харин хараалыг чиний төлөө ерөөл болгон эргүүлсэн. Дэдхүүл 23:4-5 гэж дүгнсэн байдаг. Тэгвэл энэ үнэн бидэн дээр ч хэрэгжинэ. Бачуурсан Балак. Би дайснуудаа хараалгахаар чамайг дуудсан билээ. Гэтэл харагтун чи тэднийг гуравантаа дараалан өрөөлөө. Иймээс өөрийн газар руугаа зүгтгтэн. Би чамайг үлэмжихээр хүнддэхээр зэхэж байсан. Гэтэл харагтун эзэн чамайг хүндлэлээс буцаан татав. Тооллого 24:10-11 химэн бархирчээ. Балаам том асуудалд оров. Тэр бээр шан харамжийг үнэхээр хүсэж байв. Иймээс ч тийшээ явж очисон бөгөөд одоо шагналаа алдах дээрээ тулаад байв. Тэгээд ийм гарц үзэхгүй тулд Балаам Балак хаанд довтолгооны өөр нэг төлөвлөгөө ярьжээ. Балаам Израилийг харааж барахгүйгээ мэдэж байсан ч нөгөөтэйгүр хэрхэн өөрийнх нь гараар өөрийг нь хөнөөхөө бас мэдэж байв. Балаам тэрслэл элэв шидийн хоорондох сүнсний холбоог ойлгож байсан учраас Моаб хүүхнүүдийг Израилийн хуарн руу нэвтрүүлэхийг хаанд зөвлөжээ. Ингэхдээ тэдэнд шүтээнүүдийг нь дайж явуулаад Израилийн эрчүүдийг бэлгийн нүгэлд уруу татаж Бурхны үгээс урван тэрслүүлжээ. Тэрсэл нь Израильчуудыг элэв шидийн хараалдор оруулахыг Балаам мэдэж байлаа. Энэ зөвлөгөө бүтсэн. Учир нь Мосеч, Есүсч хаанд өгсөн Балаамын зөвлөгөөг иш татан өгүүлсэн билээ. Мосе харагтун тэд Балаамын зөвлөгөөгөөр Пёрийн хэрэг явдалд Израилийн хөвгүүдийг эзний эсрэг самуурахад хүргэсэн. Тиймээс эзний хотол түмэн дунд гамшиг ирсэн. Тооллого 31:16 химэн баталсан бол олон жилийн дараа Есүс Балаам Израилийн хөвгүүдийн өмнө өрх тавиулж шүтээнүүдэд өргөсөн юм идүүлэн садралуулах гэж Балакийг сургаж байсан. Илчлэл 2:14 химээжээ. Өөрөө өөр дээрээ учруулсан энэ хараалын талаар бичээс өгүүлдэг. Балаамын иш үзүүллийн дараа Израиль Шит тиймд амьдарсан бөгөөд ард түмэн Моабын охидтой садарлаж эхлэв. Тэд бурхтынхаа дахилд ард түмнийг өрсөн бөгөөд ард түмэн идэж тэдний бурхтад мөргөжээ. Израиль өөрсдийгөө Пёрийн Баалтай нийлүүлжээ. Тэгэхэд эзний уур хилэн Израилийн эсрэг дөрлөджээ. Тооллого 25:1-3. Тэгээд үүний гайгаар Израильчуудыг хэдэн төрлийн гамшиг нэрвэж сүрүүлжээ. Хараах боломжгүй энэ үндэстнийг өөрсдийнх нь дуулуургүй зан гай гамшигын хараалдор оруулсан байна. Гамшигаар үхэгсэд 24,000 болжээ. Тооллого 25:9. 24,000 хүн. Энэ мэдэгдлийн жинг та мэдэрч байна уу? Өнөөдөр онгоцны ослоор эсвэл хар шуургаар хэдэн зуун хүн өгөхэд л дэлхийд даяар мэдээлдэг. Гэтэл бид хэдэн зуун хүний амийн талаар бос харин 24,000 хүний амийн талаар ярьж байна. Энэ бол Израиль цүлд байх хугацаанд ганц удаагийн гамшигаар хамгийн олон хүнээ алдсан тохиолдол бөгөөд хүмүүсийн тэрслэлээс болжээ. Эрэс-тэс дуулуургүй байдал нь эрэс-тэс гамшигыг дагуулна. Израильчуудын тэрслэл аимшигтай байв. Үнэн дээр эзний өмнө уйлан гашуудаж байгаа Мосе тэргүүтээ Израильчуудын нүдэн дээр улаан цагаандаа гарсан нэгэн Израиль Медиан хүүхнээ гайхуулсан байдаг. Тооллого 25:6.
Тэр гамшигыг юу зогсоосон гэж бодож байна? Та таачсан байх. Эрсдэс дуулууртай байдал зогсоосон. Тахилч Аароны аж Илиазарын хүү Финихас үүнийг харамгацаа хотол түмний дундаас босож гартаа жад авав. Тэрээр Израиль араас майханд орж Израиль эрийг бас эмэгтэй хөвлийг цоос сүлбэн хоёуланг нь нэвт жадлав. Тийхүү Израилийн хөвгүүд дээр байсан гамшиг зогслоо. Тооллого 25:7-8. Би дахин хэлье. Бурхан гамшиг өвчнийг зохион бүтээдэг нэгэн бишээ. Израилийн хүүхдүүд Бурханы эрх мэдлийг ирээ цээргүй тэрслэн зөрчсөн. Тиймээс эзэн хамгаалалтын бүрхүүлээ татахад хүрсэн бөгөөд эзний зөвшөөрлөөр дайсан дайран нэвтрэх хууль ёсны эрхтэй болжээ. Энэ бүхэн нь тэрсэл нь элб шид мөн бөгөөд чөтгөрийн хүчнүүдэд хяналтыг булаахаар нэвтрэх хууль ёсны эрх олгодгийг баталж байна. Израиль төлөгчийн хараалаас булдсан ч дуулуургүй байдалд хэрэгүүлжээ. Хэн чамайг хараал дор оруулав? Энэ бол тэрсэл нь элб шид болохыг батлан харуулсан хуучин гэрээний үе болон жишээний нэг л үлээ. Тэгвэл шинэ гэрээг шалгая. Элч Паул Галатийн чуулгануудад нэлээд чанга захидал бичжээ. Тэр нь Галатийн нийт ард түмэнд хандсан бус чухамлан чуулганд хандсан захидал байв. Паулийн мэдгдлийг анхааралтай уншина. Монхог Галатчуудаа хэн та нарыг ховсдов? Есүс Христ нүдэн дээр чинь нийтийн өмнө загалмайд цовдлогдсон босуу. Галат 3:1. Базараа Паул чуулганыг элб шидийн хараал дор байна гэх. Та Бурханы хүмүүсийг ховсдож элбдэх боломжгүй гэвцтэй гэх бах. Тэр үнэ. Дуулууртай байдлын өмнө ямар ч хараал бүтэхгүй. Тийм боловч хүн өөрөө тэрслэл дуулуургүй байдлаараа элб шид дор явж орох боломжтой. Шулмын үйлд гар бие оролцож явсан итгэгч охин манай туслах хоёрын өрнүүлсэн яриаг санаж байна уу? Христэд итгэдэг хүнийг харах боломжгүй гэдгийг дуулаад хөөрсөн туслахыг маань харсан охин. Гэхдээ пастора бид чуулган дэх царцуу дуулуургүй хүмүүст нөлөөлж чадна шүү гэмээн шууд нэмж хэлжээ. Үүнийг ч хэн та нарыг үннийг дагах эсхүү болтол чинь ховсдов. Галат 3:1 гэсэн Паулийн үг баттгах. Илбдүүлэх явдалд элб жатгчийн хэлсэн дурын хараал багтах бус харин Бурханы үгэд дуулуургүй авирлах явдал багтдаг юм. Яагаад гэвэл тэрсэл нь элб шид мөн. Үндсэндээ Галатийн чуулган дуулуургүй байдлаараа элб шидийн хараал дор явж оржээ. Цааш явхаас өмнө би нэг санааг тодруулах ёстой. Бид Бурханы бидэнд илчилж өгөөгүй зүйлд бус харин маш тодорхой хэлж өгсөн зүйлд дуулуургүй авирлахта илбдүүлдэг юм. Энэ нь Паулийн дараагийн үгээс тодорхой харагдах. Хэн та нарыг үннийг дагах ёсгүй болтол чинь ховсдов. Есүс Христ нүдэн дээр чинь нийтийн өмнө загалмайд цовдлогдсон босуу. Галат 3:1. Дээрх тохиолдолд ертөнцийн үнэнд бууж өгч байна. Бурхан тэр чуулгануудад Паулийн номлолоор дамжуулан нэгүслээрээ авралаа илчилжээ. Гэтэл төдөлгүй тэд бусдын учир шалтгааны үзэл гаргалгаа уламжлалыг хүлээн аваад нэгэнтээ өөрсдөд нь ариун сүнсээр маш тодорхой илчлэгдсэн юмст дуулуургүй ханджээ. Тэгэд хуулийн үйлсийг сагснаар аврал ирсэн гэдэг итгэлд урван үүгээрээ амьдарч эхэлсэн байна. Үүнээс бидний авах шаардлагатай ертөнцийн сургамж нь дараах. Бид Бурханы тодорхой илчилж өгсөн зүйлийг эс дагах бүрийдээ өөрсдийгөө элб шидийн хараалын нөлөөнд дор оруулдаг. Яагаад? Учир нь тэрсэл нь элб шид юм. Бид үүнийг чуулгануудаас ч гэр бүлүүдээс ч хувь хүмүүсээс ч харсан. Би чуулганд явдаг атлаа аль нэг шалтгаанаар байнга дуулуургүй амьдардаг олон хүнтэй таарч явсан. Тэдний дийлэнх нь дуулууртай байдлыг хэрэгсдэггүй нэгүслийн талаарх. Нэг талыг баримталсан сургаалд автсан байх бөгөөд хичнээн аюултай нөхцөл дор байгаагаа мэддэг ч үгүй. Амьдралыг нь хямрал ээлж дараалан самарна. Тэд аль нэг асуудал нүглээсээ болоод ялалт байгуулж чаддаггүй. Тэд нэг өрхнөөс гараад нөгөө өрхөнд ундаг. Ингэх тусам нөхцөл байдал нь улмал дордсоор байна. Асуудлууд тэдний цаг, эрч хүч, амьдралыг залгисаар аль нэг тал нь хууль ёсоор чөтгөрийн дарамт нөлөөний эрхшээлд оржээ. Гэрлэлт нь сүрч, зарим нь бүр салж сарнихтай тулдаг. Зарим нь тушаал дэвшихгүй байх юм уу? Эсвэл ажлаа алдахтай тулдаг. Гэтэл зарим нь хулгай, санхүүгийн хямрал, эмгэнэлд өртнө. Гутарч цохирсондоо тэд буруутгах хүнээ хайна.
Тэгээд аав ээж, пастор, дарга, хань ижил, үр хүүхэд, засгийн газар ер нь тэдний үзэл бодолтой санал нийлэхгүй хүн болгоныг буруутгана. Гэтэл тэдний амьдралд бие биеэ боожуулагч хоёр хүчин ажиллаж байгаа ажээ. Эхнийх нь мэхлэл. Тэр хүмүүс Бурхны үгийг дагалгыг хөсөрдүүлсэн учраас зүрх нь харанхуйлжээ. Хоёрдугаар хүчин зүйл нь дуулуургүй байдлаас нь болж амьдралыг нь дуртай цагтаа самарч байдаг. Хянан захиргаадагч сүнсний хэрж орооцолдуулсан орхих юм. Паул итгэгч нэр зүүлсэн тэрслэх хүмүүстэй үзэлцэж байгаа хүмүүст зөрчил төгсдгийг дөлгөөнөөр сургамжил. Магадгүй Бурхан тэдэнд үнний мэдлэгт хүргэх гэмшлийг сойрхвол тэд ухаан орж хүслээ үйлдэхээр тэднийг олзолсон диаволын орхинаас чөлөөлөгдөх буй за. 2 дугаар Тимот 2:25-аас 26 хэмээн зааварлжээ. Гол асуудал нь мэхлэгдэж олзлогдсон хүмүүс дуулуургүй байдлаа хаацайлахын тулд бусдыг буруутгадаг бөгөөд ингэснээрээ эрхчлөөнд хүрэх замаа харах нүдгүй болдог байна. Бидэнд үгээ зааж өгсөн Бурхандаа гилайх минь. Үгийн гэрэл залмихийг ил болгож хүмүүний зүрхний бодол сэдлийг ангилдаг. Харамсалтай нь дуулуургүй байдалд урвсан ихэнх хүмүүс суралцах дургүй байдаг. Тэд цөлийнхөө замаар улмал гүжүүдлэн алхасаар замд гаргасан алдаанаас суралцахаасаа илүү бусдыг буруутгахсаар явдаг. Чамд сэтгэл алга. Нэгэн хүний амьдралын сургамжид түүх санаанаас гардаггүй юм. Би нэгэнтээ өөрийн гэсэн чуулган Библийн сургуультай олон улсын томоохон үйлчлэлд номлодог байв. Би тус үйлчлэлийн тэргүүн болох амьдралд маань гүн нөлөө үзүүлсэн нэр бүхий тэр нэгэн удирдагчийг үнэн голоос хайрлаж хүнддэгдэг байлаа. Гэтэл нэг өдөр мань хүн намайг дуудаад "Жон, би амьдралд маань өрнөх гэж байгаа нэгэн хэргийг дотныхоо бүх нөхдөд дуулгаж байгаа юм аа. Найз нөхдийгөө энэ тавхай бусдаас дуулаасай гэж хүсэхгүй байна. Юу гэхээр би эхнэрээсээ салж байгаа. Бид хоёр 18 жил амьдарлаа. Гэвч үзэл бодол сэтгэлгээний ялгаанаасаа болоод зам салж байх шиг байна. Бид хоёр айлын эхнэр нөхөр хоёр шиг хамтдаа урагшилдаггүй. Бас дур сонирхол маань дэнд өөр. Өгөн сайн сайхан болгох гэж их хичээсэн ч улмал дордлоо. Гэхэн тэр би жихэндээ ч итгэсэнгүй. Тэгээд дотроо ингэж болохгүй гэж үгэлсээр байлаа. Би тэр хосод бас тэдний үйлчлэлд маш их хайртай байсан учраас гүнээ цочирдож хэлэх үггүй болов. Намайг дуугүй зогсдол пастор цааш нь "Жон, чи намайг Есүст үнэн голоосоо хайртайг мэднэ. Хэрв би буруу зүйл хийж байгаа бол Есүс надад хэлэх болно" гэлээ. Тэр өдөрдөгч надтай нөхцөл байдлынхаа талаар дахин хэдэн минут ярьтал утасны дуудлага яриаг нь дуусгав. Би ч түүний яриаг шингээхтэй мантай гүн цочирдоод үгж эхэлж амжсангүй. Би сонссон зүйлээсээ бүхэл өдөржин ангижирч чадалгүй. Ахин дахин ухраан сансаар жинхэнэ хар дарсан зүуд хэмээн бодсоор явлаа. Гэтэл энэ их шаналн дунд минь ариун сүнс надад "Тэр хүн рүү залгаад үннийг хэл" хэмээн айлдаж байгааг нь мэдрэв. Тэгээд маргааш өглөө залглаа. Би энэ тухайл бодсоор унтсан болохоор энэ нь түргэтсэн хариу үйлдэл шиг бас харин ариун сүнсээр удирдуулсан хариу үйлдэл шиг харагдаж байв. Пастор миний дууг таниад "Сайн уу, Жон? За юу байна да?" гэж мэдлэв. Би тантай салалтын чин талаар ярих гэсэн юм. Танай гэргээ ямар нэг байдлаар ёс бус авирсан уу хэмээн яриагаа эхэллээ. Пастор "Ёстой тийм юм байхгүй" гэв. Тэгэхээр би "Та буруу юм хийж байна. Есүс гагцгүй бэлгийн харилцаан дээр л итгэмжгүй байсан бол салах талаар бодоорой. Матай 5:32 гэсэн. Бас Малах ном дээр салалт нь бидний хувцсыг хүчирхийллээр боддог учраас Бурхан салалтыг үзэн яддаг. 2:16 гэсэн. Та өчигдөр надад "Би Есүст хайртай болохоор би буруу юм хийж байгаа бол Есүс надад харуулна" гэж хэлсэн. Гэхдээ Есүс хүслээ хэдийнэ үгээрээ илэрхийлчихсэн атлаа яагаад танд харуулна гэж? Та яаж Бурхны үгийн мэдэгдлийг санаатаагаар зөрчинө гэж? Ингэчгээд яаж чуулганыхаа өмнө Библийн сургуулийнхаа өмнө нүглийг эсэргүүцээд ариунаар амьдр гэж хэлэх юм бэ? Та өөрийгөө бас үйлчлэлийн асуудал мэхлэлд нээж өгч байна гэлээ. Гэтэл пастор үгийг минь таслаад "Жон Бивер, чи миний амьдралаар амьдраагүй. Чамд сэтгэл алга" гэв. Тэгснэ биб гэсэн чимээ гарав. Пастор утсаа тасалжээ.
Гэтэл 30 минутын дараа манай ажлаас над руу залгаад нөгөө газар надаар заалгах гэж байсан хичээлийн хуваараа цуцалсан гэдгийг дуулгав. Би 3 сарын дараа тэднийд хичээл заах хуваартай байсан юм. Тэгэд би гэргээд би тэднийг ингэнэ гэдгийг мэдэж байсан. Гэхдээ ийм хурдан үйлдэх юм чинээ сансангүй гэлээ. Тэд надаас бүх харилцаагаа тасалсан бөгөөд хожим тэнд очиж заасан өөр нэгэн алдартай үйлчлэгч тэр газрынх нь намайг бараг л хүний тооноос хассан талаар дуулгаж билээ. Харин би найз шиг найзал байхыг хүссэн гэж бодсоор байв. Шүүгдэж байж сэргээгдэсэн нь. Тэгэж байтал 7 сарын дараа санаанд оромгүй явдал болж мөнөөх пастор над руу залгахын тэр. Жон, би чамд сэтгэлээ уудалмаар байна. Утсаа таслаад чамаас бүх харилцаагаа тасалсны дараа юу болсон гэж сарын дараагаас миний бөөр өвдөж надад амьд явах 50% л боломж үлдсэн. 2 дахь диализийн дараа би гинэд ухаарад өөртөө би чинь салаад яах гэж байна гэж хэлсэн. Тэгээд том алдаа гаргаснаа ухаарсан. Гэргэрөөгөө утастаад гимшсэн. Библийн сургууль дээрээ Джон Бивер надад гэрлэлтэд цоцлуулах нь буруу гэж хэлсэн учраас би түүний бүх хичээлийн цагийг цуцалсан. Харин одоо би түүн рүү яриад буцаж ирээч гэж гуймаар байна гэж хэлсэн. Тэгэхээр Джон чи буцаж ирэх үү? Мэдээж. Би тэр хүний төлөө хязгааргүй баярлсан бөгөөд түүнийг маш хурдан өссөнд нь хүнддэгдэг. Дээрээс нь түүний эдгэрэл санснаас хурдан явагдаж жилийн дараа төгс тохирсон бөөрийн доонор олдсон юм. Энэ хооронд тэр пастор цуглаанаа нэгч таслаагүй бөгөөд эмч нарыг ангайтал хурдан эдгэрч байв. Үүнээс гадна тэр удирдагчийн гэмшлийн ачаар амьдрал дээр нь хавьгүй авууга эрх мэдэл хүч бууж ирсэн юм. Тэр цагаас хойш олон жил өнгөрч эдүгээ тэр пастор жаргалтаа сайхан гэр бүлтэй, урд хожид байгаагүй үр нөлөөтэй, эрэлт хэрэгцээтэй номлогч болоод байна. Тэр гэр бүлтэй нөхөрлөх бүрий тэдний бие биеэ гэсэн хайр нь илхэн харагддаг. Хэдхэн жилийн өмнө тэр хоёрыг салдаг дээрээ тулаад байсныг хинж гадарлахгүй. 3 сар хагас өвдсөн минь. Энэ явдлаас хэдхэн жилийн өмнө би өөрөө нэг иймэрхүү замаар туулсан учраас миний хувьд тэр пастрыг учиргүй шүүж хатуурхаагүй юм. Би гэрлэлтийн харилцаанд бус үйлчлэлдээ дуулуургүй авирлсан юм. Анх биднийг Messenger International байгууллагыг эхлүүлж байхад эзэн маань бидэнд маш тодорхой нэгэн заавар өгсөн юм. Түүний хүслийг баттай болгоогүй хэж аль нэг аятайхан хосгүй боломж гэдэг шалтгаанаар ямарваа нэгэн тохиолдолтой орооцолдохгүй байх. Тэгтэл хэдхэн жилийн дараа манай үйлчлэлд өргөжин тэлэх хосгүй боломж олдох нь тэр. Гэтэл биднийг залбирах үед тэр саналыг хүлээж авч болохгүйг Бурхан гэргээд минь наддаж маш тодорхой айлдав. Харамсалтай нь тэр хүмүүс намайг уран панаалдаж чадсан учраас би тэдний арга нарайнд ороогдон чихээ дэлдийлгэж эхлэв. Төд удалгүй зүрхэнд минь хэлсэн Бурханы үгсийг түлхлэж эхлэх нь тэр. Миний дотор эргэлзээ хуралдаж, толгойд маань түмэн бодлын хурхог овооров. Гэргийн минь надад үг хэлэх гэж оролдоод нэмэргүй болсныг шууд ойлгожээ. Тийхүү эцэстээ би тэр саналыг хүлээж авсан юм. Би аврагдаснаас хойш ямар ч өвчин зовлон тосолгүй. Эрүүл сарвал байсан нь Бурханы лалдар байв. Барагтаа өвдөхгүй. Өвдвөл ганц 2 хоногийн дотор л эдгэрчихдэг байлаа. Есүс загалмаа дээр үхэхдээ уучлал авчирсан шиг эдгэрэл авчирсан гэдэгт би итгэдэг. Исая 53:4-5, Дуулал 103:2-3. Гэтэл тэр боломжийг хүлээж авсан өдрөө би гинэт өвчин тусаад өвчнөөс салхаа болов. Анхандаа зүгээр л ханаадар эхэлсэн юм. Би хамгийн сүүлд 19-тэй байхдаа л нэг бөөлжиж байсан бол энэ удаа дахин бөөлжив. Хэдэн өдөр ханаадтай тэмцэлдсэний эцэст нэгэн төрлийн нянгийн халдвар аваатгав. Гэргээ бид хоёр хуримын ойгоо тэмдэглэхээр хотоос гарсан боловч би хэдэн өдөр 38-аас дээш халуурсан учраас баяртай мантайл боллоо. Бүтэн сайнны цуглаан дээр би халуундаа чичирсээр номлов. Дараагийн 7 хоногт нь Канадад хийсэн цуглааны үеэрч халуун буусангүй. Би халуунтай хിവэрэ номлоцоход дараагийн цуглаан хүртэл өрөөндөө орон дотор бөмбөгөнтөл чичирсээр хэвтсээр хамаг тамирт тэнхээгээ алдав. Халуун 3 дахь 7 хоногтой орлоо. Би хизээч ингэж өвдөж байгаагүй учраас учрыг нь ойлгохгүй байв. Би залбирч Бурхны үгээр тэмцэж байсан ч өвчнөөс юусоо салсангүй. Тиймээс эмчид хандав. Эмч хүчтэй антибиотик бичиж өгөөд төдөлгүй би эрүүл боллоо. Гэтэл антибиотик дууссаны дараа хамрын ханаад тусаад хамаг бие маань сүлдэв. Ёстой аимшигтай.
хоолой өвдөж, толгой ангалцах гэх зэрэг хамгийн муу муухай шинжинд бүрдэв. Энэ хооронд би ажиллаа хийж үйлчлсээр байсан ч энэ өвчин хэдэн 7 хоног үргэлжлэв. Хамрын ханиадны дараа би ханд авах гэж байгаад өвдгөө бэртээчихлээ. Хүнд гэмтээсэн учраас аялахдаа тэрэгцэр дээр сууж хэдэн 7 хоногийн турш гипстэй явлаа. Ингээд овоо эдгэртэл өөр нэгэн төрлийн нянгийн халдвар авав. Биеийн халуун маань 38-39-с буусангүй. Тиймээс бас л хүчтэй эмээр дарав. Би ямар ч өвчингүй, долоож хонсонгүй. Энэ байдал 3 сар хагас үргэлжлэв. Энэ хугацаанд гэргийн минь нэг ч удаа, нэг ч өдөр өвдсөнгүй. Биеийн асуудлаас гадна өөр бас баахан асуудал үүсв. Би надаас хүчрэхэг, бас дээрэс нь огт хөдөлж өгдөггүй, шазруун өрсөлдөгчтэй үдэлцэж байлаа. Мэдсээр байж дуулуургүй авирлсан явдал маань намайг хараал дор оруулжээ. Жинхнээсээ гэмшиж газар дээрээ чөлөөлөгдсөн минь. 4 сарын дараа би бурууга хүлээв. Гэхдээ л буруу хэрэгнийхэн үр дагаврыг нэг мөр зэгцлэх ёстой байсан бөгөөд надад гайхамшигл тус болохгүй бол үнэхээр арга тасраад байв. Элизабет хоёр гар гараа барин залбирч би гэмшиж Бурхны өршөөлийг гуйлаа. Миний алдаанаас болж биднийг бугуйлдсан урт бугуйлаас Бурхан биднийг чөлөөлөв. Хэдэн жилийн дараа гэргий бид хоёр болсон явдлын талаар ярилцаж миний бүх өвчин дуулуургүй байдалтай маань холбоотой байжээ гэдэг дүгнэлтэд хүрсэн юм. Намайг гэмссэний дараа миний сайн эрүүл мэнд тэр даруй сэргсэн юм. Бидэн дээр ирсэн бусад асуудалч шийдэгдэн арилв. Энэ хугацаанд би Яаковын диаволыг эсэргүүц. Тэгвэл тэр та нараас зайлна. Яаков 4:7 гэдэг үгийг ясмахаараа сурсан юм. Урд нь би дайсны давталгааг мэдрэх бүрийдээ харанхуйг Бурхны үгээр эсэргүүцсэн заавал үр дүнд хүрдэг байв. Гэтэл тэр өдөр яаж чадаагүй юм. Энэ асуудал болоод өнгөрсний дараа би өөрийгөө Яаковын үгийг бүтнээр нь биш, харин тиймээс Бурханд захирагдах тун Яаков 4:7 хэмээн таллаж ишилдэг байснаа ухаарчулээ. Бид диаволыг Бурханд дуулууртай захирагдсанаар л эсэргүүцнэ. Бид бичээсийг цэлдийч хөхөртлөө ишиллээж дуулуургүй байгаад байвал үр дүн гарахгүй. Чухал тодруулга. Нэг зарчмыг ойлгоно. Бэрхшээл, өвчин, асуудал, зовлон дунсан хүн болгоныг дуулуургүй авирилжээ хэмээн дүгнэж болохгүй. Дуулууртай хүмүүс ч зовлон үздэг. Тэдний нэг бол Давид. Давид тэрслээгүй. Тэр байр удирдагчаа хилэгнүүлэх юм хийгээгүй. Тэгсэн хэрнээ олон жил агуй, цөл, зэлүүд газар оргинж, улс гэргүй тэнүүлчин шиг зүдэрсэн. Хүмүүс түүнийг дуулуургүй зангаасаа болж зовсон гэдэг. Гэхдээ Бурхан шин төрлийн хааныг бойж болж амьдрал дээр нь тааллаа зэхэж байгааг нүдтэй нэг нь харна. Үнийг ч Давидын цэц ухаанаас үзэж болно. Дуулууртай хатлаад зовж амьдарсан хүмүүсийн жишээ олон бий. Есүс, Йосеф, Ханна, Иремья, Йов гэх мэт. Гэхдээ дуулууртай хүмүүсийн зовлон нь дуулуургүй хүмүүсийн зовлонгоос нэг чанараараа ялгаатай. Дуулууртай хүмүүсийн зовлон дундаас сүнсээр өсч явн чангардаг. Тэд зүгээр л ахин дахин ханаа мөргөөд байх юм уу нэг уулал тойрон эргэлдээд байдаггүй. Харамсалтай нь Каины түүх өөр байв. Түүний дуулуургүй байдал маш их зовлон авчирсан. Тэр бэр гомдсон доо. Гэмшихээс гүжсэн нь амьдрал дээр нь хараал авчирчээ. Каин амьдралаа оргодол тэнүүлчин шиг л дуусгасан. Түүний зориггүй мухар тэнүүчлэл нь хожимын үеийнхэнд сургамж анхааруулгал болжээ. Би дараах мэдээлэлээр бүлгээ өндөрлөе. Сүүлчийн 2 бүлгийн үннээр далайлган бусдыг бүүшүүгээрэй. Бусдын туулж яваа зовлон нь эцэстээ Бурхныг алдаршуулах зорилготой шалгуур байж ч болох. Би энэ бүлгээрээ танд Бурхны эрх мэдлээс гүжих нь аль зэрэг ноцтой болохыг л ойлгуулахыг зорьсон юм шүү. Та дуулуургүй байгаа бол энэ үннээр өөрийгөө шүүн цэгнэд эргээд амийн зам дээрээ гараарай. Та Джон Биверийн Батлан хамгаалалт дор удирдлагад хандах хандлагаараа ирээдүгөө шийдэн номын 7 дугаар бүлгийг сонслоо.